Тэгэхээр өнөөдөр дэлхийд тэр дундаа Европод Монголыг татамруунаар сурталчилж байгаа нэгэн эрхэм хүндтэй хүнийг та бүхэнтэйгээ уулзуулах гэж байна. Тэгэхээр энэ хүн бол яг минь одоо миний дэргэд сууж байгаа Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Батболдын Оргилолт. Оргилолт циркчин бас циркийн найруулагч тэмэрэгчлэлтэй хүн байгаа. Тэгээ яг нөгөө Францад бол яг бүрэн хэмжээний хөтөлбөр тавьж одоо Европыг бол тэр аяар нь шуугуулж байна шүү дээ. Бараг хүү хамтлаг шиг бид нарт одоо яг тэр Францад тавьчаа тоглолтынхоо талаар Монгол их орноос сурччилж байгаа энэ арга хэмжээний талаар. Юуны юм энэ өдрийн мэндийг та бүхэндээ хүргэж байна. Ингээд намайг энэ хүндтэй бас нэвтрүүлэг ярилцлаганд орж бас оролцуулж байгаад маш их баярлалаа. Би 2 хоногийн өмнө сая Францаас ирсэн. Удахгүй нөгөөдөр бас ингээд буцаад явах гэж байна. За би өнөөдөр юуны талаар ярих гэж ирсэн бэ гэвэл саяхан бид нэр Франц улсын Парис хотно. Одоо дэлхийн хамгийн том амтангуу цирк гэгддэг Алдарт Феникс циркэд Монголын бүтэн хөтөлбөрийг аваачаад эхлүүллээ. Энэ бол номад тоглолт байлаа. Номад нэртэйгээр энэ тоглолт маань 11 сарын өнгөрсөн 11 сарын 23-нд амжилттай эхлээд одоо ямар ч байсан ингэ явагдаж байна. Өдгөө 400,000 үзэгчд үзсэн байна Францад, Парист. Тэгээд маш амжилттай бодсныг бодвол ерөөсөө хэлэх үгээр хэлэх одоо тайлбарлах аргагүй тийм хэмжээнд явагдаж байгаа. Тэгээд яагаад ингэж явагдаж байна гэхээр энэ тоглолт манд зөвхөн циркийн урлагийн тоглолт биш, энэ тайзны уран бүтээл болж чадсанараа маш их давуу талтай. За яагаад тэгж хэлж болох вэ гэхээр Феникс гэдэг маань өөрөөр ерөнхийдөө орчин үеийн одоо маш том тайзнтай 60,000 хүний судалтай тийм том цирк байна. Тэгээд энд бидний 40 гаруй уран бүтээлчд Монголоос би даасан бүрэн хэмжээний хөтөлбөр очиж анх удаа тоглоно гэдэг бол энэ цаг үед олдож байгаа хамгийн том ад завшаан гэж би миний хувьд боддог. Энэ хүү хамтлаг бол дэлхийг одоо л өсөө яг жинхэнэ шуугуулж байна шүү дээ. Тэрнтэй адилхан номад тоглолт бол бас Европыг бол гайхшруулж байна. Яг хүү хамтлагтай адилхан Монголыг тий нүүдэлчин одоо тэр ёс заншил, язгуур урлаг одоо Монголын өв соёлыг бүх зүйлийг ингээд цогцоор нь харуулж европчуудын амийг бол жинхэнэ ангайлгаж байна гэж бас энэ ч сонсоод байгаа. Тэгэхээр яг энэ хөтөлбөрийн чинь онцлог юу байв? За энэ тоглолтыг бэлтгэхэд бол бараг жил одоо жилийн хугацаанд бэлдсэн. Тэгээ мэдээж урдаас төлөвлөж бодож ич энэ үе таалгыг маш том үе таалгыг би нээсэн гэж бодож байгаа. Тэгээ энэ тоглолтын гол одоо дотор шингэж оролцож байгаа зүйлүүд маань ерөнхийдөө мэдээж цирк, театр, бүжиг, хөгжим гэдэг орчин үеийн урлаг дээр тулгуурлаж одоо найруулаг хийгдсэн тэр дундаа язгуур урлаг маань тий. Тэгээд хамгийн гол нь Монголын нүүдэлчин арт түмний тэр ааж ах уу амьдралын тэр хэв маягийг одоо шингээж дотор нь төр тэр тайзны урлагтайгаа тэр циркийн урлагтай хослуулан найруулан тавьснаар онцлогтой байна. Тэргээрээ тэр гадаадын үзэгчд үнэхээр тэр манай тоглолтыг үзэж монголоор аялж байгаа нэг юмсан да. Нэг үдэш. Яагаад тэгэхээр тэр тоглолт эхлэхдээ 3 минут 40 секундын хугацаанд 5 антаа гэрэг барьдаг. Тэгээд цаашлаад манай үндэсний урлагийн их театрын сайхан 8 бүжигчдэд маань одоо салхиж шуу цаашлаад жорон жорон гэх мэт тий хөглтэй бүжиг гэж хийдэг. Тэгээд мэдээж манай сайхан уртын дуучин морин хурч хөөмж гэд ингээд язгуур урлагаар ингээд төрээд эхлээд циркчд маань гэрээ бариал ингээд тэгээд цаашаа үргэлжлээд циркийн аян үзүүлбэрүүд яваал. Тэрийг хараад хүмүүс ерөнхийдөө маш их тэр одоо юу гэх сэтгэл нь хөдлөж байгаа гэж хэлэх юм уу та тийм. Тэгээ ягаад тэгж байгаа вэ гэхээр миний хувьд би өөрөө Францад Монголоос анхны одоо дэлхийн номер 1 олон улсын орчин үеийн урлагийн циркийн урлагийн дээд сургуулийг найруулагчаар төгссөн 2006 онд. Тэгээ энэ сурч ирсэн мэдлэг боловсрлоо одоо бусадтайгаа хуваалцсан Монголд одоо хөгжүүлээ гэсэн зорилгоор одоо ирээд 10 гаруй жил сүүлийн хугацаанд бид нар одоо хаан банкны дэргэдэх Акрбатур Монголын Энжест гэдэг нэртэйгээр энэ театрт маань үйл ажиллагаа явуулаад ингээд амжилттай явуулж байна. Тэгээ энэ орчин үеийн урлаг дээр тулгуурлаж цирк, театр, бүжиг, хөгжим. Тэгээ энэ дотор манай Монголын энэ мундаг сайхан одоо өв соёл зөндөө байна шүү дээ. Дэлхийд гайхуулах тийм ээ. Ерөөсөө энэ бүгдийг дотор нь шингээж харуулж бүгдийг нэгтгэж нэг дор одоо ингээд тайзны урлагт оруулж харуулна.
харуулж байгаагаараа юу гэсэн энэ тоглолт маань маш онцлогтой болсон гэж хэлж байна. А 400 мянган гаруй үзэгчтэй одоо хүрээд байна гэж итгэж байгаа тийм. Тэгэхээр энэ чинь бол тий одоогийн байдлаар энэ ч одоо нэг 2 сарын хугацаанд л гэсэн үг тий баг 2 сар ч үргэлж 2 сар сар гарны хугацаанд хасах хугацаанд энэ тоглолт маань түрүүн би өнгөрсөн жилийн 11 сарын 23-нд эхэлсэн шүү дээ. Тэгээ одоо энэ 20 оны 1 сарын 19-нд Парист одоо ингээд суурин тоглолтод дуусж байгаа. Тэгээд залгуулад аялын тоглолт буюу Франц 10-аа дотор яваад тэгээд сүүлд нь эцсийн зогсоол маань Швейцарын Женевт тоглоод тэгээд уран бүтээлчд маань бүгд 2 сарын 11-нд эргэж ирэх юм байна. Тэгээд цаашаа залгуулад энэ жилийн бүх юмнууд маань ерөнхийдөө хийгдсэн. Яг тэр энэ номад тоглолт тэр Феникс-ийн тайзан дээр очиж тоглож Монголын бүтэн бие даасан хөтөлбөр ангиж тоглогдсноор маш олон үг таалгыг одоо нээж байгаагаараа бас давуу талтай. Нэгдүгээр нь Монгол улсаа дэлхийд сурталчилж байна тийм ээ. Дэлхий харж байна. Францын үзэгчд гайхан биширж байна. Тэгээ тэр тоглолтыг үзсэн хүмүүс бүгд бай гэхэд ихэнх нь гэж байгаа хөөе. Би өөрөө тэнд очиод ингээд сонсоход хүртэл ингээд хоорондоо хүмүүс яриад тэр хүмүүсийг баярлаад Монгол явъя дараач л. Монгол л очиж үзэх хэрэгтэй юм байна. Тэр Монгол гэрт очиж хонж үзье гэсэн тийм сэтгэлтэй. Тэгэхээр одоо энэ аялалж уулч маань дараа жил хөгж ихсэхнэ тий ганцаас. Тэгээ тэрийж тэгэд тэр чинь зөв ердөө одоо ерөнхийдөө тэр тоглолтыг амдэр үзсэн уусууд шүү дээ. А дээрэс нь энэ тоглолт эхэлснээс хойш Францын бүх телевиз хамгийн их уншигчтай сонин сэтгүүл радиогод бүх зүйлүүдээр цацагдж байна. Би ч өөрөө бас ярилцлага өгсөн. Тэгээд маш сайнаар яригдчихэж байгаа. На Монголын номад тоглолт. Цоо шин зүйл ийг Феникс харуулж чадлаа. Энэ юугаараа давуу талтай вэ? Үнэхээр Монголын нүүдэлч амьдрал Монгол бол жижигхүү ус 3 сая үнэтэй. Тэ? Гэтэл үнэхээр агуу юм аа. Ямар агуу соёлтой ийм баян улс вэ? Тэр дундаа тэр 3 минут 40 секундэд тэр 5 хамтаа гэрийг бариад тэр харсан уу? Тэр нэг тэр хөлөөрөө ном сум харуулж байгаа галзуу номер байна. Та нар тэгж чадхгүй те. Тэр амаара тэр 200 гаруй хөлийг зуудаг төмөр шүдтэй Монголын хамгийн хүчтэй хүн те мөрөн дээр хүн мод тавиад суулгаад үхэр тэрэг дээр 500 гаруй хөлийг чирээд ингээд тэгээд дотор тэр аян занзын номерууд нь айгуу тийм сонирхолтой бүжгүүд нь те орж ирээд уртын дуу дээр язгуур урлагтайгаа хөмитэйгээ хослоод гих мэдчил ингээд тэр хүмүүсийг уйдаа хааггүй амар сонирхолтой нөрөөсөө 2 цагийн хугацаанд нэг дор бүх хүмүүс үзэж байгаа гэж болох байхгүй цирк театр бүжиг хөгжим язгуур урлаг тэгээд Монголын одоо тэр одоо нүүдэлч ард түмний тэр ахва амьдлыг одоо монголоор дэмжигдэх нэгэсэнд аялал ирж штт. Аа. Ер нь аль улсаас урлаг ирж байна үү те? Маш их энэ олон улсын зөндөө мундаг одоо энэ тентгийн бас байгууллагууд циркийн дарга нар театрын дарга нар энд бас өөр одоо янз янзын улсаас өөрийнхөө улсад одоо аваач тоглоулъя гэдэг тийм санлууд одооноос ороод ирсэн. Ирж байна. Тэгээд маш их одоо энэ том үд хаалгууд нээгдэж байна. Үнийг үнэхээр сансныг бодвол үнэхээр одоо маш амжилттай. Маш амжилттай болж байгаа. Тий. Яагаад вэ гэхээр энэ маш их би ч бас дотор айжсэн. Энэ ажлыг хийхэд бол үнэхээр өөр одоо очиж тэр хүнтэй 5 удаа би Парис дуулцсан. Биеэрээ ярьж, нүдэнд нь харагдтал тэр Францаар ярьж. Тэгээд тэр хүнд очиод анх уулзахад Серпиниксийн захирал Алан Башка гэдэг мундаг хүн байна. Харин би яг энийг нөгөө энэ асуултыг орхигдуулсан байна да. Асууйдаа гэж бодчихсон байхгүй. Би очиод ирэхгүй. За би ингээд таны нэг ингэмээр энэ юм байна, юм байна гэж сайхан юм ярьлаа. Монголыг таныг мэдэн те мундаг таны циркэд одоо өмнө одоо те хятадууд, кубууд, орсууд Африкчууд ирлээд захаад сая одоо энэ жил Кубын одоо сарангчны хаан гэдэг нэртэй гоё том шоу тоглогдож байна. Яагаад Монгол болохгүй гэж би Монголыг авчир маань гэсэн чинь тэр боломжгүй өргөө. Яагаад вэ гэвэл энэ жил хятад тоглож байгаа. Хятад тоо адилхан соёлтой улсууд шүү дээ гинэ. Тэгэхээр үгүй ээ бид нар тийм улсууд биш. Бидний соёл хятадаас өөр гэсэн чи юугаараа. Тэгэхээр л би нөгөө бүх юм ярьж эхлэхгүй юу. Бид нар нүүдэлч ард юм адаглал гэр байна. Би гэрийг тайцсан дээр тэгвэл барий 5 минутанд гэсэн чи чадах юм уу нэ? Чадна. Тэгээд дотор тэгвэл өөр өөр юу байгаа юм. Тэгэл би нуран нугралт байна, акробат юмнууд байна, ийм үзүүлбэрүүд байна, ийм мундаг гоё бүжгүүд байна, ийм гоё хөөми харахаар хэдтуу чадах юм уу чадахгүй. Тэгээд энэ бүгдийг ингэж хийгээд гэсэн чинь за тэгвэл бодоод за би бодож үзье гэдэг.
чи надад юм явуул гэдэг. Тэгээ би ингээд ярилцаад баг 5 удаа Францад очиж ин гэрээ бүтсэн шүү дээ. Тэгэхээр энэ хүн өөрөө эхлээд айжсэн гэж байгаа байхгүй. Монгол ийг Феникстэй авчир тоглуулна гэж хичээж зүгдлээ бүгж. Саяхан тоглолтын бид нар 11 сарын 11-нд Монголоос хөдлөөд багаараа очиод 10 хоногийн бэлтгэл сургууль хийсэн байхгүй. Тэгээ тэр үед манай сайд Баатар Билэг маань Сэргэлэн дарга маань ингээд Монголоос нэлээд олон хүн нөгөө ЮНЕСКОгийн ажиллаар эрэхтэй биднэр дээр зочилж ирсэн. Тэгээ манай дарга өдөртөө уулзаад бидний ажил явдалтай танилцаал. Тэгээ дарга нөгөө өрөөндөө оруулаад ярьж исэн. Тэгээ яг энийг ярьж исэн бохгүй тойрч согсоол би эцэж Монголыг авчирна гэж зүудлээгвэ. Тэгээд үнэхээр энэ ажлыг хийсэн одоо гол хүн нь бол Монголын санаачлагч Монголын одоо энэ хин найруулагч нь бол одоо оргил бол доо Франц төгссөн. Тэгээд яагаад гэвэл энэ хүн Франц дээр том сургууль төгссөн. Хоёрдугаар нь Францаар уусаас ярьж чинь миний нүдэнд харагдтал ярьсан миний зүрхийг хөдөлгсөн учраас би эгдээ айжсэн ч гэсэн зориг гаргаад хийсэн гэж аахгүй. Би оргод итгээд Монголд очихгүйгээр бүх юм даатгаад би хийсэн. Ягаад гэхээр би Монголын талаар ямар ч мэдлэгтэй биш гэж хэлсэн. Тэгээсэн чинь одоо тоглолт нь маш амжилттай явж байгаа тэр хүн үнэхээр их баяртай байна. Сэтгэл ханамжтай байна. Аа дэлхийн номер 1 цирк гэдтэй тоглолтоо бүрэн хөтөлбөрөөр 50 гэхэд одоо энэ циркийн захирал тасалсан байна. Бусад улс орнд аль нь тоглолт хийгээд ер нь дэлхийд дахин тий өөр хаана нэгдэ Америкч магадгүй Европын бусад улс орнд сурталчлаад явхад бол наад зах нь одоо бол санхүүжилттэй эксүүлээд бэрхшээл толгорох байх тий энэ дээр ер нь ямар мэдээж манай гарц юм байна. Соёлын ам маань бодлогын чанартай биднийг дэмжсэн. Тэгээд яг энэ ажлыг үнэхээр босгоход бол би өөрийн одоо бор зүрхээрээ л хийлээ. 20 хүний ажлыг одоо ганцаар хийсэн гэж хэлж болно. Үнэхээр хинж туслаагүй санхүүгийн тал дээр одоо өөрийнхөө карманаас бүх юм ашиг хол байгаа бүх юм ангал бараг үр зээл тавиал тий. Тэгээд энэ үнэхээр би энэ болно бүтэн гэдэг би мэдчихсэн учраас гол зорилго би тэнд очиж өөрийгөө алдаршуулж ийм юм хийснээр бахарах биш. Монгол улсаас сурталчдыг дэлхийд үүнийг дагаад маш олон том үд хаалга нэгдэнэ. Өшөө нэгэн баяртай мэдээмэй хэлэхэд бол миний төгссөн дээр дэлхийн номер 1 олон улсын орчин үеийн дээд сургуульд 2 оюутан би сурхахаар сая дахиад яриад ирлээ. Ийм үд хаалга нэгч. Ингээд цаашлаад өөр орны одоо жишээ нь Германы, Италийн, өөр Японы гих мэдчлэн улсуудаас Оросоос хүртэл хүмүүс холбогдоод энэ номадыг одоо хамтарч ажиллахдаг тийм санал тавьгадаг эхэлж сонирхоод эхэлж байгаа. Яг тэр юм чинь нөгөө Феникс чи өөрөө дэлхий хардаг учраас нөгөө хүмүүс харж байгаа шүү дээ. Тэгээ Феникс одоо ямар юм ирчихв Монголчууд ирцсэн байна. Ямар хэн амжилттай явж байгааг нөгөө одоо ч нөгөө сошиал ертөнц маш хөгжтсөн фейсээр харж байгаа, инстаграмаар харж байгаа, ютубээр харж байгаа. Тэгээ хүмүүс чи аймаар нөгөө бараг 100 мянган үзэлттэй, хэдэн мянган шаарлттай, лайктай ч юм уу ингээд дараалт хүмүүс чи хараад тийм сонирхож байгаа байхгүй. Тэгээ өөрөө зарим бүр алс солоос эн тэндээс тэр эн тэндхийн том дарга нар зорж ирж манай тоглолтыг үзэж штэ. Тэгээд тоглолтын дараа уулзаж ярилцж гин хамтарч ажиллах санал тавьж гин гих мэдчил ингээд тэгээд энэ юу гэж хэлэх үхээр энэ утгаараа маш тийм давуу талтай үү таалга нэгж явахгүй зүгээр бид нар очиж намаа тоглолтоо Монголыг сурчилсан эргэж ирлээ болоо биш. Тэгээд цааш цаашдаа маш олон төслүүд нэгдэж гин маш олон тийм гоё санаанаа төрж гин төрж гин энэ бүгдийг хийхэд тул цаашдаа мэдээс санхүүжилт бид нар дандаа хэрэгтэй. Хадгалаа хувцас шинжлэх хэрэгтэй. Тоглолтын аппарат хэрэгсэл дээр маш их өндөр зардал гардаг. Бэлтгэл сургуулийн ингээл тийм ээ. Тэгээд одоо тэгэл энэ чинь энэ тоглолтод хийхэд хүртэл би одоо 5 ушин малыг яг амьд юм шиг хэлгэсэн шүү дээ. Асар өндөр зардлаар. Тэгээд тэрийг авч явахын тулд зүгээр ингээд авчихгүй хайрцаг хэрэгтэй гэдэг. Лугуутай нөгөө хайрц гэж чинь Гуанжоу гэдэг газар баг 10 гаруй сая төгрөгөөр захиалаад нөгөөд гэж авчрах гэж байсан өөрөө стресст ороод тэр энэ бүх ачаануудаа Франц руу газраар явуулсан. Нөгөө амар том машин байдаг шүү дээ. Улс хооронд явдаг трак дүүрэн ачаа явуулсан шүү дээ манайх. Тэр бүгдийг ачаад энэ дээр маань ерөнхийдөө нэмж хэлэхэд манай циркус Адга Монголиагийн 10 жүжигчин байна. Үндэсний урлагийн театрын манай 8 бүжигчин, 2 хөгжимчин, дуучин тэг үлдсэн манай Angels Circus-ийн уран бүтээлчд гээд хамтраад бид бүгд үнэхээр энэ том давааг ийм сайхан ажлын ард хамт хийж чадлаа л гэж хэлмээр байна да. Тэгээд цаашдаа хэлэхэд одоо үнэхээр бид нар цаашдын төлөвлөгөө янз янзын тэр одоо ямиг ийм сайхан төслүүд олоод ирээд бор зүрхээр зүтгээд ялангуяа нурлын салбар дээр үнэхээр төр засгаас тусламаар байна. Цаашдаа үнэхээр ингээд бор зүрхээрээ одоо амьдралдаа хэрэглэх шиг нэг маш яваа дундх мөнгөөрөө би энэ одоо энэ ажлыг хийх жишээтэй тийм ээ. Эсвэл тэр нэг өөр юм зарцуулчих юм аа
хадгалж байгаад энэ ажлын төлөө өнөөдөр хийх жишээтэй. Тийм учраас өнөөдөр үнэхээр энэ санхүүгийн асуудал дээр төр засгаас биднэр төр туслал үнэхээр их хэрэгтэй. Тэр тусмаа циркийн урлаг тийм ээ 2006 оноос хойш хувьд гарсан хүн болгон өнөөдөр тусдаа хувьдаа ажиллаж байгаа. Хувьдаа бүгд өнөөдөр үнэхээр сайн явж байна шүү дээ. Дэлхийд өнөөдөр гайхуулж байна шүү дээ. Ганц манай уран бүтээлчд миний хийсэн одоо энэ ажил намаад биш. Дэлхийн одоо энэ тэнд ажиллаж байгаа манай акробатын төрлийн уран нугалтын төрлөөр гэхэл энэ тэнд одоо маш дэлхийн том Аз зэрэглийн тэмцээнүүдээс одоо алт мөнгүүдийг авчирч байна. Дэлхийд бол үнэхээр Монгол гэдэг улсыг бол өнөөдөр бүрэн утгаар нь бол суртаж чадчихж байгаа байхгүй юу? Ийм усууд өнөөдөр бодлогын чанараач тэр санхүүгийн талаарч тэр тэгээд одоо тэр өөх өстө шагнал урамшуулын ч гэсэн бас өгөөд ингээд тэр үнийг яг тэр хийж байгаа үе дээр нь дэмжээсэй л гэж би хүснэ. Яг тэр циркийн урлаг бол богино настай. Циркийн урлаг бол интернационал буюу олон улсын урлаг хэл яриагүй. Хаанч очиод тоглоход циркийн урлаг явж л байдаг. Тийм учраас энэ утгаараа Монгол энэ цирк хэдийгээр хөвчлөгдөд ингээд байхгүй байгаа Монголд хүмүүс ерөөсөө цирк урлаг цирк тоглоод зохион байгуулахаар үзэхгүй ч юм уу цирк байхгүй болсон ч юм шүү мэтэр ярьдаг ч юм уу үгүй тал талдаа бид нар бор зүрхээр ингээл өөрсдийнхөө юмнаар ингээл хувийн зардлаар бүх юмаа босгоол өөрсдийнхөө юмар бүх юмаа одоо хувц сандал ширээгээ хийгээл тэр тэмцээнд нь оролцоол ингээл Монгол усаа сурцчлаад явж штэ. Ер нь танай театрын хувьд ч гэсэн хүү хандлагын хувьд ч гэсэн олон улсад Монгол эх орноос сурталчлаад явж байгаа. Монголчуудын зүгээс юу гэж боддгоо гэхэлэр эх орондоо хизээ тоглох юм бол доо хүү хандлаг хизээ Монголдо тоглох юм бол доо тий. Танай цирк хизээ Монгол тоглох юм бол доо гэж боддөг. Танай циркийн одоо энэ оны хөтөлбөр гарцсан байгаа л доо. Ер нь Монголдо тоглох цаашдаа тийм бодол бий юу? Монголдо тоглоход ер нь ямар сад бэрхшээл ер нь юу байгаа юм бэ? Тэгээ ягд Монголдо ер нь Монголдо эхэлж ингээд тэр хөтөлбөр бэлэн болчоод гадаадад гарах ёстой. Одоо миний бодлоор тэгээд гэтэл одоо ингээд хүү хамтлагч тэр танайхч тэр ингээд яг шууд олон улсад гараад гайхшруулаад их орноо сурчлаад эхэлж байгаа юм л та. Одоо тэгээд гадаад гараад нөгөө од болчоод олонний танил болчоод ирээд тоглоод одоо хүмүүс их үздэг юм болов. Шууд одоо энэ намаа тийчлэгээд одоо тоглолт хийгээд зарсан ч хүмүүс үздэггүй тэгээд айгүй хүнд байдалтай ч юм уу. Гэх мэт чинь ерөнхийдөө тэгээд нэг талд одоо яг үнийг хэлэхэд хүү бол мэдээж агуу тий. Өнөөдөр дэлхийд бол үнэхээр хүүгээр бол би бахархаж байна. Нөгөө талд нь бол яг одоогийн байдлаар бол намаад явж байгаа. Ягаад тэгэхээр одоо сошиал ертөнцөөр хүмүүс үзэлтийн тоож сэтгэл санаа сэтгэл ингээд дэлхий харж байна. Дээрээс нь Монгол хүмүүс маш их өвчж байна яг өөрөө хэлсэн зүйл. Монголд ирж тоглоно үсттэй. Ирэхээр ч юм үзье я тий. Тоглоороо ч юм уу. Тэгэхээр мэдээж яагаад болохгүй гэж бидний хувьд бол тоглож болохгүй гэсэн одоо цаанаас Phoenix-с Монгол тоглохгүй шүү. Одоо эдрийн заавараар явахгүй шүү. Ягаад гэхээр Монголын санаачлагч, ерөнхий найруулагч, бүрэн эрх нь цохиогч эрх нь надад байгаа учраас Монголд бол хийхэд бол яг хав корпорат хөтөлд мэдээж хийхээс өөр аргагүй. 2017 онд би корпорат хөтөлд одоо яг тайцны урлагийг бас өөрсдөө манай 10 жил манай ээж уран бүтээлийн 45 жилийг бас тайцны дэлгэцтэй хостуулсан бас цоо шинэлэг санааг бид нар найруулгын тавьж хийж исэн. Тэгэхээр энэ тоглолтыг хийхэд бол энэ гэдэг корпорат хөтөлд найруулгын хийгээд тэгээд мэдээж арт түмэндээ хүрэхэд бол билетээ мэдээж тийм өндөр үнээр биш те. Тэгээд корпорат гэсэн бид нартай тохирцоод үнээ бас буулгаад ингээм хамтраад ивэл тоглох яагаад тоглож болохгүй гэж бид нар бие бол татгалцахгүй. Манай жүжигч бас татгалцахгүй байх гэж найдаж байна. Энэ жилдээ ба олонж байгаа. Ягаад гэхээр бид нар чи ирээд одоо чинь 2 сарын дундуур ирлээ гэх чинь буцаад одоо нэг 2 сар байгаад буцлаа гэхэд тэр хооронд бол зохион байгуулахад яг 4 сард одоо байж тарна шүү дээ. 4 сарын нэгэн гэх чинь инээдмийн баяр тий. Дулаар чинь сайхан 4 сартаа багтаад ч юм уу ингээд хийх зохион байгуулахад бол ерөөсөө асуудал байхгүй.